За хоёрдугаар асуудал бол энэ эмтээ холбоотой асуудал. Одоо бид нэг эмийн хөнгөлтэй эмийн жагсаалт гэдэг нэг айхтар эрүүл маргаа нэг цэгцлэх гэж оролцсон. Тэгсэн чи одоо нөгөө сахил үртээд шалд ордог гэдэг шиг ямар нөхцөл байдал үүссэн гэхээр 30 тэрбум төгрөгийн төсөктэй байсан юм чи бид нар 60 тэрбум болгож одоо баталж өгч байгаа байхгүй. Одоо тэ хэрэгжээд ихэлсэн чи юу болсон бэ гэсэн чин нөгөө эмийг шатлаар олгодог болсон юм байна шүү дээ. Өрхийн эмнэлэг дээр бол тэр ойр зүрийн даралтаас аралтын эмээс ахвалоод яадаг эмийн өрхийн эмнэлгээ. Доктор мэдрэл өвчин амдаах эмийн дүүргийн эмнэлэг дээр илэгний эм вирусын эм гих мэт нөгөө нарийн эмүүдийн 3 дугаар шатны эмнэлэг дээр гээд очсон. Хуучин бол 3 төрлийн эмийг нэг эмийн сангаас авч болдог байсан бол одоо 3 газар очиж эм авах гэж 3 газар очиж бичүүлдэг ийм хүн зурд дахиад бий болсон байж шээ. Бид нар энийг хүсэж байгаа шүү дээ. Бид нар чи ийм өөрчлөлт аль болохоор ард иргэдийн карманаас баг мөнгө гарах хэвээр эрүүл мэндийн эмийн сан дээр зардал чиргэл багтаа байх хэвээр гэж ийм л бид нар зарчмыг барьж байгаа шүү дээ. Хуучин нэг өдрийн дотор эмээ авдаг байсан бол одоо 3 өдрийн дотор 3 өөр төрлийн эмийг 3 өөр эмнэлэг дээр очиж эмээ бичүүлж авдаг ийм юм хийцэн байшгүй нөхдөдөө. Энэ сайд нар чинь. Одоо өмнө нь бол энэ надад нэг тооцоо ирсэн байж. Өмнө 20 мянган төгрөгийн эмийг 50% хөнгөлөд 9700 мянган төгрөгөөр авдаг байсан бол одоо нөгөө даралтын эмийн үн нэмэгдээд 27 мянган төгрөг болоод эннээсээ 30% хөнгөлөд 19 мянган төгрөгөөр юм авдаг болсон байж. 9700 төгрөгөөр авдаг байсан мөнгийг одоо эмийг 19 мянган төгрөг хоёр дахин үн нэмэгдчихэж байгаа хэрэг. Бид нар ийм шинжилт өөрчлөлтийг хүсэхгүй шүү дээ. Тэгээ одоо хууль нь дөнгөж ингээ батлагдаж ядаад төсвийг бид нар хоёр дахин нэмж өгчөөд 3 дахин нэмж өгчөөд байхад 2 дахин 30 тэрбум байсан. 60 тэрбум болгож зөвхөн өнгөлттэй юм би ярьж байгаа. А эрүүл мэндийн салбарын санхүүжилт бол 2 3 дахин нэмэгдэж байгаа шүү дээ. Нэг худалдаа өгчийн тогтолцоонд бид нар шилжүүлж байгаа. Тэгсэн чи одоо ингээд нөгөө нүдийн авах гээд нөгөө нуухын юу лээ? Нуухын авах гээд нүдийн сохлоо гэдэг шиг ийм үлгэр болчиход ингээд бид нар өнөөдөр хууль нь батлагдаж амжаагүй байж хахад ийм дүрм журм гарч ирээд ингээд сууж ивэл энэ чинь болохгүй шүү дээ нөхдөд. Сангийн эрүүл мэндийн яамныхан байна уу энд одоо? Мөнх сайхан сайд байна уу? Энэ сангийн ам, энэ засгийн газар энэ дээр хэн хариулах вэ? Энэ чинь яг нөгөө дагсан хуультай холбоотой асуудал шүү дээ. Эрүүл мэндийн даатгалын дагсан хуультай холбоотой асуудал шүү дээ. За, чахлаг шүү. Дангаараа хариулъя. Их хамгийн гашүйн асуудлыг удаа дараа яриад байгаа наа. Гэхдээ энэ удаагийн өргөн баригдсан төсвийн тухай хуулийг дагсан эрүүл мэндийн даатгалтай холбоотой хууль нэрвэл яг энэ залт энэ аргачлалтай холбоо энэ аргачлалын асуудал яригдаад байгаа шүү дээ. Тийм. Энэ аргачлалтай холбоотой асуудал нь энэ дагсан хууль нэрвэл байх. Хариулах юм аа шууд байхгүй. Зөв энэ дээр бид нар бас ингээд зүгээр орхичлгүй ийм асуудал бол яригдаж байгаа шүү. Улсын төсвөөс эрүүл мэндийн даатгалын санд шилжүүлэх төр хариуцах иргэдийн шимтгэлийн 18-21 онуудын тооцоог наривчлан гаргаж үрдүнг нэгэн бодлогын байнга орон дор энийг дахиж хилцэх. За цаашид төр хариуцах эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний багцын тоо өртгийн өөрчлөлтөд уялдуулан эрүүл мэндийн даатгалын шимтгэлийн төр хариуцах иргэдийн шимтгэлийн хэмжээг жил бүр тооцож улсын төсвөөс эрүүл мэндийн даатгалын санд шилжүүлдэг аргачлал боловсруулж хэрн эрүүл мэндийн одоо яам сангийн яам хооронд бол энийг нарийн тооцож авах энэ аргачлал маш чухал юм байна. Ялангуяа одоо эрүүл мэндийн яамны энэ санхүүжилтийн тогтолцоонд томоохон юм шинжил реформ хийж байгаа энэ нь одоо эхэлцэн явж байна. За нэг сарын нэгнээс одоо бүр их том өргөн яг үндсэн агуулгаараа энэ санхүүжилтийн хэлбэр нь шинэ байдлаар ингээд явна. Тэр үед энэ аргачлал одоо маш чухал юм байна лээ. Тэгээд тийм учраас нэг сарын нэгнээс өмнө сангийн яам, эрүүл мэндийн яам энэ аргачлалуудаа бэлэн болгож одоо энэ реформд бэлэн болох хэрэгтэй юм байна лээ. За нийгмийн бодлогын байнгын орны дарга хоёун ч юм гэшүү. Нэмэт хариулч. За энэ хамглан гүшиг чухал асуудал хүндлээ. Өнгөрсөн 7 хоногийн энэ нэгдгээс эхлээд манай Чинбөрөн гүшин би өөрөө өрхийн эмнэлгүүд, эрүүл мэндийн даатгалын газар